За энэ одоо мөнх хэрэг гүшүүний бас мэдээлж байгаа энэ асуудал бол маш чухал асуудал орж ирж байна. А энэ хууль тогтоомжоо хэрэгжүүлж чадахгүй байгаас олон улсын одоо конвенцээр одоо хүлээсэн үүргийн одоо хэрэгжилт бол муу байгаа гэдэгтээ бол үнэхээр санал нэг байгаа маа. Өөрөлдөх юм бол за миний хувьд бол одоо энэ сая сүүлийн гэдэл одоо ингээд аваад үзэхэд энэ орж ирсэн хууль тогтоомжууд дотор одоо мөнх хэрэгэл гишүүнээс би бас асуухад энэ эрчим хүчний салбарын одоо тий яамнаас орж ирсэн аж ахуй нэгжийн одоо орлогын татварт бол хөнгөлт үзүүлэх ийм одоо хууль орж ирсэн байж байгаа. Тэгээд энэ нь болохоор чи яаж ийнэ гэхэд тэгэхлээр цахилгаан эрчим хүчний 5 мегаваттаас дээш хүчин чадалтай за эсвэл дулааны эрчим хүчний 1.5 мегаваттаас дээш хүчин чадалтай хүүсвэрийг одоо үндсэн болон одоо туслах тоног төхөөрөмжөөр үйлдвэрсэн тохиолдолд бол энийг ногт халам доторыг бол 90% одоо хөнгөлнө гэдэг чинь. Тэгээ миний ингээ харж байгаагаар тэгээ би сайдаас ингээ асуухлаар үндсэндээ бол одоо шууд одоо нүүрс түлхийг дээрэс нь Монгол улсад бол одоо өнөөдөр бараг 200-300-аад одоо яндан байгаа. За үүнийг бол одоо үргэлжлүүлээд ашиглах одоо ийм одоо нөхцөл байдалтай байгаа одоо яалтчгүй энэ зөв шийдэл байхгүй гэсэн ийм тайлбартай байж гэнэ гэж ойлгож байна. Тэгэхээр би энийг бол үндсэндээ энэ асуудлын хувьд бол дэмжихгүй байгаа юм аа. Тэгээ өнөө гүртэл одоо энэ нөгөө Парисын хэлэлцээрд чинь тийм ээ бид нар 15 хүн баха тийм ээ илсэж ордог чинь. Тэгэхээр энэ үндэсний үлэмжийн хин ялгарлыг 30 хүн гэхэд бол 22.7% одоо бууруулах зорилтыг тодорхойлсон байж байгаа. Тэгээ энэ 7 жил одоо болчихсон байж байна. Тэгэхэд өнөөдөр бид нар хэр зэрэг хэмжээгээр бууруулсан байна гэдгийг ч тодорхойлоогүй одоо ийм одоо хариуцлагагүй нөхцөл байдалтай байж. Тэгээ одоо даруй 7 жил үлдсэн байна. Тэгэхээр энэ одоо хугацаанд бас одоо юу хийгдэх юм бэ? Энэ амлалтууд чи яаж хэрэгжигдэх юм бэ те? А тэгэхэд чинь одоо энийг тодорхой одоо мэдсээр үежиж мэдээж яг шинсэргэлтийн бодлогын хувьд бол би энэ том одоо энэ 5-7-ийн ч байх юм уу тий эсвэл бүрэлж үз одоо энэ баг нуурын ч байх юм уу одоо энэ төсөл төлбөрүүдийг одоо хэрэгжүүлэхийг бол миний хувьд бол дэмжиж байгаа боловч яг амьдрал дээр өнөөдөр Улаанбаатар хотод тийм ээ одоо энэ одоо багарын бохирлыг бууруулах чиглэлээр энэ үндэсний хорооны одоо сүүлийн 10 жилд авч хэрэгжүүлсэн энэ үйл ажиллагаа бол үндсэндээ бол ухрах ийм одоо эрчим хүчний бодлого явагдаж байна гэдэг дээр бол санал нийлэхгүй би өөнийг бол дэмжихгүй байгаа байхгүй. Тэгээ одоо ийм тохиолдолд яах ёстой вэ? Одоо эн чинь ингээд энэ сайд болон одоо тий одоо үгдгийн тэр яамны бүрэлдэхүүн чинь одоо эн чинь нийт 3 сая одоо ард иргэдийн тэр дундаа бол одоо хотод амьдарч байгаа 2 саяд одоо ард иргэдийн эрүүл мэнд аюулгүй байдал. Дээрээс нь олон улсын одоо гэрээ хэлэлцээр энэ конвенцийн амлалтын одоо эсрэг ухарсан одоо ийм бодлого баримталж байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ дээр одоо хэн хариуцлага хүлээж ямар одоо асуудал ярих хэвээр юм бэ? Энэ дээр тодорхой одоо шийдэл гаргаж тийм ээ одоо энэ асуудлыг бол бас одоо одоо байр суурийг өөрчлөх одоо шаардлагатай байна. Ер нь энэ дэлхийн одоо эрчим хүчний одоо хүүсвэрүүдийг бол маш хотон одоо нэмэгдүүлэх арга замууд байна шүү дээ. Нийт зэрэгтэй холбоотой тийм ээ одоо энэ эко санхүүжилтүүдээс хэсүүлэл одоо энэ дэвшилт технологийн маш олон одоо арга хэлбэрүүд багч бид нар өнөөдөр нүүрснээсээ салж чадахгүй байгаа энэ одоо нөхцөл байдал чинь бол маш олон хүмүүсийн эрүүл мэнд аюулгүй байдлыг одоо зарлж хийсэн ийм л одоо бодлого явагдаж байна шүү дээ. Энэн дээр бол би одоо хариулт авмаар байна. Одоо ямар одоо А нөгөө төгөр гэтгэлэр бас нэг асуудал нь бол миний одоо энэ цаг арай хүрлцэхгүй юм шиг байна л да. Бас нэг асуудал бол би энэ нөгөө худалдааг дэмжих одоо хуулийн төслийг бол боловсруулах одоо ажлын хэсгийг бол энэ улсын хурлын дарганы цахимжаар бол одоо миний хувьд бол ахлаад ингэж явж байгаа. Тэгээд дэлхийн худалдааны байгууллагад тийм ээ одоо манай Монгол улс бол одоо альтерүүд ирсэн. Тэгээд энэ худалдааг хөнгөвчлөх одоо хэлцээрд ч гэсэн одоо бид нар 2015 онд байна уу та тийм ээ 15 онд за эхлээд мөнх хөргөл гүшүүнээс асуусан тийм ээ за мөнх хөргөл гүшүү хариулъя за баярлалаа яг тэр Конвенцийн нарийн ширийн юмнууд манай ажлын хэсгийнхаа хариулч нь зөвхөн миний ойлгосноор бол бид нар огт нүүрс төлөхгүй гэж амлалт хүлээгээгүй л дээ. Ер нь бол 22.7% бууруулна гэж байгаа. Нахта бууруулна гэдэг маань одоо янз бүрийн аргаар л бууруулж болно шүү дээ. Тэгээд одоо яг тэрийг хэрэгжүүлж гэнэ үгүй юу гэдгээ л манайхан хэлэх хэрэгтэй байна. Тэгээд улс орлогын өөрийнхөө нөхцөл онцлог байдал таарсан арга хэмжээ аавна л да. Манай Монголын өнөөгийн нөхцөлд бол нүүрснээс өөр их усэр байхгүй л дээ ховор. А энэний цаана гүшүүд ийм юм байгаа. Ялангуяа энэ хүний эрх тэгээд энэ байгаль орчны хамгаалах
энэ цагуурийн өөрчлөлттэй холбоотой гэрээ конвенцүүдийн нэг чухал зүйл нь нөгөө манай улсын бусад нөгөө олон талт хамтын ажиллагаа, дэлхийн банк, валютын сан, EBRD ч гэдэг юм уу те, тэр олон талт санхүүгийн байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа хамтын ажиллагааны үндсэн нөхцөл нь болоо энэ цур конвенцүүд болчиход байгаа байхгүй. Энэ конвенцээ хэрэгжүүлээгүй, энийхээ залтыг биелүүлээгүй бол жишээ нь одоо бид нар ийм хөнгөлт өгөхгүй, танахтай ийм зээл олохгүй ч гэдэг юм уу. Жишээ нь дэлхийд бол одоо нүрс төлж эрчим хүч гаргаж байгаа чухал нэгж төслүүдэд бол шин зээл олгохтол байчлаа шүү дээ. А бид нар 22.7% хөрөхгүй байх юм бол шин тэр төслүүд эрсдэлт орно гэсэн үг. Нэгдүгээрт. Хоёрдугаарт, энэ чинь бид нар нөгөө өөр хүмүүс юм уу, хэн нэгэн таалагдах гэж юм уу, хэн нэгэнээс мөнгө авах гэж хийгээд байгаа юм биш шүү дээ, тийм ээ. Энэ чинь бид нар хойч ирээдүйдээ бас нэг хүн амьдрах хорвоо ертөнц үлдэх гэл хийгээд байгаа шүү дээ. Үр хүүхдүүд маань, үр хүүхдүүдийн үр хүүхдүүд маань бас нэг амьдрчдаг, амьсгалдаг агаартай гайгүй хорвоо ертөнц үлдэхийн төлөө л одоо хүн төрөлхтөн бүгдээрээ л чарах төрөхээр хийж байгаа. За, гуравт нь энэ дэр нэг юм байгаа. Шин зарим орнууд бол бид нар энийг ерөөсөй биелүүлж өнөхөнд чадахгүй юм байна. Бид нар бол одоо нүүрсхүүгээр амьдрч чадахгүй юм байна. Тим учраас шин нэгдэж орохгүй ороогүй л байгаа байхгүй. Энэ бол манай хувьд бас хөлбөр واخгүй юу, тийм ээ. Яг өнөөдрийн нөхцөл ийм юм байна. Бид нар ийм ийм болцлыг хангачаад төдөө ингээд элсэд орж болно гэж бас хэлэх болцоотой л واخгүй юу. Гэтэл энэ болгоныг бид нар нөгөө гүйц судлахгүйгээр дахиад орчдөг. Тэгээ энэний хамгийн тод жишээ бол бид нар бэлтгэл хангахгүйгээр шин дэлхийн худалдааны байгууллагад элсэж орсон. Дэлхийн худалдааны байгууллагад элсэж орохоос өмнө бид нар маш олон орнуудтай гэрээ хэлцээ хийдэг, тарифа тохирдог, хүнээ бэлддэг, дотоодын үйлдвэрүүдэд хамгаалдаг, тийм ээ, арга хэмжээнүүдээ авч ийж шинэ зах зээлээ дэлхийн худалдааны байгууллага гишүүн болд нээдэг. Гихмитийн одоо ийм нөгөө нэг суур стратеги хоч холбогдлолтой конвенцуудад нэгдэхтэй Монголынхаа урт хугацааны хөгжлийн нөгөө стратеги зорилгоудтай нийцүүлж хамгийн гол нь хэрэгжүүлэх чадвар байна уугүй юу гэдгэл одоо их сайн тооцоолж л байна юм бэл. А чадахгүй бол чадахгүй гэдгээ хэлэл эсгүй байх нь бол хамаагүй амар байгаа байхгүй. За, ажлын хэсгээс 3 номерын микрофоныг өгье. Өөрийгөө танилцуулаад хариулаарай. За, Мөнхгалар гишүүдийн асуултанд хариулъя. За, эрчим хүчний салбарын одоо хүлэмжийн ялгарлыг бууруулахын асуудал бол уран амьсгалын өөрчлөлттэй холбоотой манай Монгол улсын тавьж байгаа үндсэн тодорхойлсон хувь нэмрийн нийт одоо юу гэдэг ялгарулж байгаа хүлэмжийнхаа амлж байгаа амлалтынхаа хүрээнд бол 50% нэзэлж байгаа нэлээ юм одоо ийм том одоо бууралтын бол салбар яж байгаа. За, энэ хүрээнд бид нэр 2015-аас 2020 онд ер нь юу хийсэн юм бэ? Ямар үр дүнд төрсэн юм бэ гэдгийг эхлээ танилцуулъя. Аму одоо 2030 он хүртэл одоо ямар зорилтуудыг тавьж энэ одоо үүрэг амлалтаа биелүүлэхээр ажиллаж байгаа юм бэ гэдэг талаас нь тань танилцуулъя. За, нэгдүгүрт нь бол нийт эрчим хүчнийхээ үйлдвэрлэлт сэргээх эрчим хүчний эзлэх хувийг нэмэгдүүлнэ гэдэг ийм зорилтыг бол 2020 он гэхэд 20% төргнө гэсэн ийм зорилтыг бол тавьсан байсан. За, 2021 оны нэгдүгээр сарын байдлаар бол нийтдээ сэргээх эрчим хүчний одоо их үсрээр одоо хангаж байгаа эзэлж байгаа хувь бол 9.1% хүрсэн. За, үүгээрээ бол хэрэгжилт бол 46% байна гэсэн нэгдүгээр залтын хэрэгжилт бол ийм байдалтай бол байгаа. За, мөн одоо суурилагдсан хүчин чадалтай эзэлж байгаа одоо нөхцөл байдлын хувьд бол нийтдээ одоо 2020 оны байдлаар бол 17.2% байна гэсэн ийм байдалтай байгаа. Энэ үнэн нь бол хэрэгжилт нь бол 0.6% байна гэсэн ийм л дүн мэдээлэлтэй байна. За, хоёрдугаар нь эрчим хүчний үрлэгэн хэрэглээ дамжуулалт түгээлтэй хадгалыг бууруулна гэсэн хоёрдугаар чиглэлийн одоо зорилтууд байж байгаа. За, энэ зорилтын хүрээнд бол улаан нисгэлхэн станцуудын дотоод хэрэглээг бол бууруулах, за, нийт ялангуяа 2023 он гэхэд бол 11.2% бол бууруулна гэсэн ийм зорилтыг бол тавьсан. Үүний хэрэгжилт бол 2021 оны 1 сарын байдлаар бол нийт одоо дотоод хэрэглээ 13.3% дамжуулах түгээх сүлжээний алдагдал бол 13.6% бол буурсан. Хэрэгжилт бол 50% байна гэсэн ийм одоо мэдээлэл тайлан бол бид нар гаргаад ажиллаж байгаа. За, 3 дугаарт бол барилгын дулааны алдагдлыг бууруулах, эрчим хүчний үр шиг дээшлэх гэсэн ийм чиглэлийн ажлууд бол орж ирдэг. За, энэ дээр бол бид нар 2020 он гэхэд бол нийт одоо барилгын дулааны алдагдлыг бол 20%-аар бууруулна гэдэг ийм зорилгыг тавьсан. А, энэ дээр барилга хутаагуултын яам эрчим хүчний одоо яамнаас өгж байгаа тайлгнлын мэдээлэлэр бол 2020 оны одоо байдлаар бол 2% л бууруулсан. Нийт одоо хэрэгжилт бол 10% байна гэсэн ийм мэдээлэлтэй байгаа. За, зам тээврийн одоо дэд бүтцийг сайжруулах 4-р гол зорилтын хүрээнд бол сайжруулах замаар бол хөлмжийн ялгарлыг бууруулах, хатуу шингэн түлшин зарцуулалтыг бууруулна гэдэг энэ одоо ажил яж байгаа. За, энэ хүрээнд бол хэрэгжилт бол нэг 96% тодорхой хэмжээгээр бас энэ хатуу хүчлээ авц замын одоо уртын одоо хэмжээ бол бас энэ тавьж байгаа зорилтонд бол хүрсэн ийм байдалтай бол байгаа.
За хэрэгжилтийг би сая маш дотчхан танилцууллаа. Ер нь бол хэрэгжилт харилцан адилгүй заалт үрээр бол одоо юу гэдэг хариуцж байгаа яам түүний оролцоо. За тэгээд хэрэгжүүлж байгаа байдал бол харилцан адилгүй байна. За одоогийн байж байгаа тавьж байгаа гол одоо зорилгоо эрчим хүчний салбар дээр бол энэ эрчим хүчний үйлдвэрлэлд эсэргээх эрчим хүчний хэрэглээ одоо юу гэдгийг түүний одоо эзлэх хувь хэмжээг одоо нэмэгдүүлэхтэй холбоотой асуудлаар 2030 он гэхэд бид нар 30% хүргэнэ гэдэг ийм зорилтыг бол тавьад ажиллаж байгаа. За эрчим хүчний хоёрдугаар нь бол эрчим хүчний одоо үрлэгэн хэрэглээ дамжуулалтын түгээлт за тухайн үеийн алдагдлыг бууруулахтай холбоотой асуудал дээр нэг 9.1% бол хүргэнэ гэсэн ийм 2030 он гэхэд л хүргэнэ гэсэн ийм бас зорилтыг тавьж ажиллаж байгаа. Гэхмэшлийн салбар болгон дээр бол эрчим хүчний салбар дээр тодорхой зорилтуудыг тавьад ажиллаж байна. За мөн түншлэн Монголын засгийн газраас бол үндэсний тодорхойлсон хувь нэмрийг хэрэгжүүлэх салбар дундын оролцоог хангасан бас энэ хэрэгжилтийн ажлын төлөвлөгөө гэж бол гаргадаг. За хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг бол бид нэр 2030 он хүртэл хэрэгжүүлэх одоо төлөвлөгөө болгоом бас ингэж тодорхой салбаруудын бас үүрэг ойлыг бол тодотхон ингэж гаргаж өгсөн байдаг юм аа. За өнөр болго гэшүү маш тодорхой асуулт асуусан шүү. Ер нь нөгөө хариулахдаа яг нэг юмнууд уншаад явчихв ш. Тэр чинь нэг асуултанд нь тодорхой хариулъя гэдэг энэ гişүүд өөрсдөө шаардаад байна шүү. За. Өнөр болго гэшүүн тодруулъя. Би бол маш тодорхой асуусан юм л да. Миний хайрын одоо тодруулахын одоо 1 минут ингээд өнгөрчин. Тэгэхээр би гол нь бол яг хэрэгжилтийг бол одоо бид нэр бол дараа нь тийм ээ одоо ямар төвшөнд байгаа гэдгийг бол зохицуулт хийж болох бах. А гэтэл энэ одоо таны 50% бууруулад байгаа гэсэн хэрэгжилтийн эсрэг эрчим хүчний яамны одоо тий бодлого ингээ ухарч байгаа энэ нөхцөл байдал дээр ямар арга хариу арга хэмжээ авах юм бэ? Ийм асуудал гарч ирсэн бодлогын төвшөнд тийм ээ одоо стратегийн төвшөнд энэ одоо хилцээрийг тийм ээ хилцээрийн амлалтанд хүрэх одоо нөхцөл байдалд бол уруугаар одоо тий ингээ сүргөөр одоо тий ингээ бодлого явж штэ. Тэгэхээр ийм тохиолдолд яах юм бэ? Мөн хөргөл гişүүнээ би бол мэдхгүй яг нэг үйлчлэхэд бол нүүрс бол шууд дагуулгаараа одоо энэ Парисын хилцээрийг бол тийм ээ одоо юу гэх юм ингээд гарах одоо сүрэг үр дагаврын одоо нөлөөлөл гэж бол би бол харж байгаа. Энийг заавал одоо юу гэх юм те нүүрс төлөх төлөхгүй гэдэг асуудлаараа одоо тий шууд юу яаж байгаа юм биш тайлбарлаж байгаа юм биш. Тэгэхээр өнөөг хүртэл одоо энэ 50% одоо хүрчээд байгаа гэд энэ уншиж байгаа одоо энэ өнөр бол гişүүн дахиад 1 минут өгье дөө. За 3 номер хариулъя. Урамсгалын өөрчлөлттэй холбоотой энэ үндсэн тодорхойлсон хувь нэмрийг хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг бол урамсгалын өөрчлөлтийн одоо үндэсний хороогоороо дамжуулагдаад бид нар бас бодлогын шийдлүүдээ гаргаж ажилладаг. Энэ одоо үндэсний хороон дээр ч гэсэндээ эрчим хүчний сайд за холбогдох одоо яамдын сайд холбогдох одоо төлөөлөлд бол орж ажилладаг байгаа. Хэрэгжүүлж байгаа төлөвлөгөөндөр бол одоо бид нар шууд энэ одоо юу гэдгийг нүүрсэгч байд юм уу тодорхой одоо юу гэдгийг бүтээгдэхүүнийг хориглох одоо ийм заалтыг бол оруулаагүй. Аль болох одоо шилжих, дасан зохицох ийм чиглэлийн төрлийн одоо заалтуудыг бол оруулсан байгаа гэдгийг бас хэлмээр. За өнөр болох гişүүнд 1 минут өгье. Тэгэхээр энэ Монгол улсын олон талд олон улсын гэрээний одоо хоорондын зөвлөмжийн хэрэгжилт тал дээр та нар бол хяналт тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр яаж ийнэ гэхдээ тэгэхээр эн чинь өөр ботлог алтагдаад байна шүү дээ. Өөрөлд юм бол бид нар амлалтаасаа ухраад байна шүү дээ. Тэгвэл ямар нэгэн дүгнэлт гарагдаг ч юм уу тий одоо энийг улсын хуралд одоо миний бүр хариуцлагатайгаар одоо танилцуулдаг ч юм уу ямар нэгэн одоо тий ингээд ийм акшн байх хэрэгтэй гэж болоод би хүсэж дээ л та. Тэгэхээр энэ дээр та нар одоо ямар байр суурьтай байгаа юм бэ? Тухайлх юм бол энийг улсын хурлын гишүүд 4 минутаараа тийм ээ одоо эсэргүүцэж байдг юм уу дэмжихгүй асуудлаараа байгаад тэгэл одоо дэмжигдээд явчих юм бол өнөөдөр энэ том агуулгаараа харахад чинь улс орны тийм биз дээ тий ингээд олон улсын өмнө хүлээсэн гэрээ конвенцийн хэрэгжилтийн асуудал одоо тий ингээд амжилттай асуудал хөндөгдөж байна. А нөгөө талаараа гэдэг юм бол 2-3 сая хүний одоо тий ингээд ийм эрүүл аюулгүй орчинд одоо амьдрах эрх зорчигдож байгаа ийм асуудал бодлогын өвч төвшөнд ингээ ухраад тахад чинь та нар зөвхөн өөрсдийгөө одоо тий ингээд ийм хамгаалсан хэлбэрийн одоо. За баярлалаа. За маш тодорхой санал хэллээ.